Арамид үзэгчдээ 7 өдрийн үйл явдлаас онцлог хүрээтэй дефакто тойрны төрлийн нүдтэйгийн дугаар хэлж байна. Бид энэ удаад одоо ганцхан сэдвийн хүндэн өөрөөр хэлбэл энэ 7 өдөрт болсон Ази Европын 11 дэх дээд хэмжээний уулзалтыг хүндэх болно. Танд хүргэе. За энэ 7 өнөрт манай улсад манай улсын нийслэл Улаанбаатар хотод 7-р сарын 15-16-ны өдрүүдэд Ази Европын дээд түвшний 11 дэх уулзалт амжилттай болж өндөрлөлөө. За АСЭМ-ийн дээд хэмжээний уулзалтанд оролцохоор манай улсад 11 орны ерөнхийлөгч одоо Монгол улсын ерөнхийлөгчийг оролцуулад за мөн одоо 23 орны ерөнхий сайд за хүрэлцэн ирсэн зэрэгцээ одоо 5600 гаруй зочид төлөөлөгч нар ирсэн гэсэн мэдээллийг Монгол улсын одоо гадаад хэргийн сайд бүрсэр мэдээлсэн байгаа. Мөдөө төвчний уулзалтыг сурвалжлахаар гадны дотны 700 гаруй сэтгүүлчэд ажиллаа гэсэн байгаа. За энэ удаагийн одоо Ази Европын дээд түвшний 11 дэх уулзалтын нэг онцлог бол дээд уулзалт АСЭМ-ийн 20 жил тохиолсон байгаа. А тохиол 20 жилийн хүрээнд бол уялдаа холбоотой байж ирээдүйн төлөвт хүнчлэх сэдвийн хүрээнд энэ жил зохион байгуулагдсан байгаа. За хоёлаа ингээд үзэгчтэй бас товч мэдээл хүргэе. Өөрөөр хэлбэл одоо өнгөрсөн 20 жилийн хугацаанд АСЭМ-ийн гишүүнчлэл 26 орноос одоо 53 болж өргөжид хэлсэн байгаа. За манай улс бол одоо 2008 онд анх удаагаа Бээжинд тусан АСЭМ-ийн дээд түвшний 7 дахь удаагийн уулзалтаар гишүүнээр хэлсэн. За одоогийн байдлаар бол одоо АСЭМ-ийн орнуудад дэлхийн хүн амын 63% нь амьдарч, тэд дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүн 50 орчим хувийг бүтээж, дэлхийн худалдааны эргэлтийн 60% гүйцэтгэж байна гэсэн товч мэдээлэлээр хоёлаа энэ сэдвийг эхлэе. За та яг 2 өдөр бол Улаанбаатарт болсон дээд хэмжээний уулзалтыг бол яг хойроос ажилласан хүн байгаа. Энэ ер нь зохион байгуулалтын өвд хэрэг болов энэ талаас хоёлаа энэ сэдвийг эхлэх үү тийм. За Монгол улсын наадмын дараа тийм Монгол улсын өнөөдөр юм бас түүхэнд юм чухал олон улсын арга хэмжээ болж өнгөрлөө. Гэтэ энэ арга хэмжээ бол зөвхөн энэ дээд хэмжээний ганц уулзалт биш. Тэрнээс өмнө их олон арга хэмжээнүүд Монгол улсад болсон байна. Тэгээ тэрний одоо заримаас нь дурдсан юм бол а 9 сард АСЭМ-ийн энэ юу шилжин суу шилжин нүүргийн шилжин иммиграцтай холбоотой буюу энэ хүмүүс шилжин суушиж байгаа удирдах тухай олон улсын хурал болсон. Энтэй холбогдох байгууллагуудын ерөнхий захирлууд нь Монголд уулзж энэ тухай ярьсан. Ягаад гэвэл өнөөдөр ер нь энэ Ази Европын энэ арга хэмжээг зохион байгуулахдаа гол гол дэлхийн асуудлуудаар Ази Европ айлд нь нүүрлж байгаа энэ асуудлуудыг ярилцдаг. Тийм адан бос юм уу гэнэ. Тийм нэртэй уулзалт шүү дээ. Одоо энд ийм уулзалт 11 арга хэмжээ болсон зөвхөн нэг нь энэ байна. А нөгөөх нь энэ байгаль орчныхын сайд нарын уулзалт болсон. 5 сард болсон. Энэ уулзалтын үеэр одоо их сонь том том асуудлууд ялангуяа Монголтой холбоотой олон асуудлуудыг дэлхийн хэмжээнд яаж үзэж харж байгааг манай Монголын өөрсдийн хүмүүс нь оролцож санал бодлоо хэлэлцэх. Жишээлбэл энэ арга хэмжээ гадаад болсон бол Монголоос бид нар 20 30 40 50-аар нь хүн оролцуулж чадахгүй л дээ. Тэгэхээр Монгол улсын тухайн чиглэлээрээ төрийн ажилтнууд холбогдох байгууллагууд юм суралц сайхан боломж гарсан тэмдэглэл шийдэх хэрэгтэй. А мөн одоо хүнсний аюулгүй байдал сэргээгдэх эрчим хүч амуу хүмүүсийн чуулган залуучуудын энэ чуулган парламентийн хурал сангийн сайд нарын хурал мөн тэр эсэн буюу тэр одоо ахлах төрийн ахлах ажилтнуудын хурал тэгээ сүүлд нь бизнес форум тэгээд хамгийн сүүлд энэ дээд түвшингийн уулзалт нь боллоо шүү дээ. Тэгэхээр тэр чинь ингээд бүтэн 2 жилийн туршид эдгээр бэлдээд шүү дээ. Тэгээ бэлдэж байгаа тэр Ази Европын хамтран ажилттай холбоотой ялангуяа энэ жилийн хувьд тэр connectivity буюу холболт уялдаа холбооны тухай ярьж байна л да. Тэгээ энэ бол ганц улс төр дээр ч биш улс төр эдийн засгийн сая ярьсан сэдвүүдээр бүгдээрээ яаж уялдаа холбоотой ажиллах вэ, өрөгөөжтэй ажиллах вэ гэсэн ийм арга хэмжээнүүдийн ийм одоо ийм сүлийнх нь хамгийн том арга хэмжээ болох юм. Энэ зарим арга хэмжээнд би оролцсон л да. Бизнесийн форумд нь ялангуяа. Тэгээ тэр дотроо тэр чи бид одоо тэр сэргээгдэх эрчим хүчний тухай арга хэмжээндэр
Японы SoftBank гэж байгуулах Монгол улстай бид бүр стратегийн хувьд хамтарч ажиллахаар төлөвлөгөө гаргасан байгаа. Яагаад гэвэл Монгол улсын ер нь энэ бүс нутагт байгаа сэргээгт хэрч юм уу гэж салих агаарын салих нарны нэрчим хүчийн томоохон бараг 2 дэлхийн том нөөц Монголд байдгаа. Энийг ашиглаад бид нар одоо ийм томоохон бас цахилгаас юуны салхины чивэл амуу салих нар хоссолсон ийм тийм шин цахилгаас цэнцэл барих юм ба шүү дээ. Тэгээ энийг ингээд холбох шууд одоо тэр 2-3 орсоор дамжиж гарах урд ураа хятадар дамжиж гарах ийм ийм концепц юмыг бол нэлээд ийм бүр тодорхой төвшөнд боловсруулсан судалгаагаа хийдсэн төвшөнд ярьсан чивэл тийм оролцоход. За гэх мэтэр ийм олон чухал арга хэмжээнүүд боллоо. За энэ зохион байгуулалтын тухай ерөнхийдөө бол хүмүүсийн дүгнэлт бол сайн байгаа. Мэдээж манайх шиг орныг одоо ингээд ийм хэмжээний арга хэмжээний юм хил амгуухан шиг аштайхан ийм хүмүүсийн чивэл тэр нэг ноёнтой хэлсэн байгаа шүү дээ. Юу Дональд Туск гэдэг хүн. Тэр хүн бол Европын холбооны одоо дарган тий тэр юу хэлсэн гэхээр энэ үнэхээр мартагдашгүй арга хэмжээ боллоо гэж хэлсэн л дээ. Гэх мэтэр ерөнхийдөө бол монголчууд хамтраад нийлээд ирвих дэрвихээр нийт 12 мянган хүн оролцсон гэж байгаа шүү дээ арга хэмжээнд. Ингээ хийлээ гэдгийг би хэлхийг хүсэж байна. Тэгээ хойлоо ингээд усаа явцтай би бас тодорхой юун дээр анхаарсан, юун дээр одоо тэмдэглэмээр юм гэдэг дэлгэрэнгүй ярих болно. За манай улсын хувьд бол иймэрхүү том арга хэмжээ зохион байгуулахад бол одоо баг зэрэг туршлага дутчихсан. Тэгтээ гадаа дотоодын бас зөвлөгөө тусламжтайгаар бас амжилттай зохион байгууллаа. Тэгтээ биднэрт бас яах аргагүй энэ том арга хэмжээний зохион байгуулсны ноу-хау буюу туршлага бол манай иргэдэд үлдсэн байгаа. Ер нь цаашдаа иймэрхүү арга хэмжээ, олон улсын арга хэмжээ зохион байгууллаа гэж бодоход иргэд бас энэ туршлага дээр үндэслээд бас юм уу зохион байгуулдаг ийм том ариун туршлага бол чадлаа л да. За хоёлоо яг одоо АСЭМ-ийн дээд түвшний 10 дэх уулзалтын одоо үр дүн юу байваа гэдэг дээр хоёлоо цаашаа яриагаа үргэлжлүүлье. За улс төрийн ашиг бүтэл талаас та өөнийг бас яг хэрхэн харж байгаа вэ? Улс төрийн хувьд бас манад яг АСЭМ-ийн энэ дээд түвшний уулзалтыг зохион байгуулснаар ямар үр дүн гарах гэж та харж байгаа байна? За улс төрийн ашиг бүтэл гэдэг нь энэ АСЭМ-ийн энэ одоо 50-д орон ч ингээ харилцаж байгаа 2 жил тутам уулзаад байна шүү дээ. Энэ удаадаа уулзахтаа бол нэгдүгээрт бол Монгол улсын өнөөдрийн улс төрийн байдал, ажил амьдрал яг сонгуулийн дараа ирээд их олон хүмүүс танилцлаа. Монгол улс гэж ямар улс юм бэ? Яг одоо очиад үзэхэр гэдэг ийм ойлголтыг ийм олон орны улс төрийн удирдагчид тэднийг дагаж ирсэн нийт 700-аас сэтгүүлчтэй хөлөө нийт 50,000 хүмүүс оролцлоо гэж тийм мэдээлэл гарсан байгаа. Тэгэхээр улс төрийн хувьд бол одоо Монгол улсыг танилцуулсан, ойлгуулсан, аялал жуулчлалыг хөгжих боломжтой ийм бол гарсан гэж бодож байгаа. Тийм боломжууд улс төрийн ашаал бүгдлэн. За хоёрдугаар төр нь жишээвэл АСЭМ-с болоод энэ арга хэмжээнээс болоод 5 том албан ёсны төрийн айлчил болж байгаа. Түүний дотор би өмнө Солонгосын ерөнхийлөгч, Сингапурын ерөнхий сайдын айлчил бол манай улс дөрөв их том ачаал бүгдэлтэй айлчлууд манай хөршүүд мэдээж ачаал бүгдэлтэй тэд нар бид тогтмор уулздаг механизм байгаа. Гэхдээ энэ хүмүүс бол яг энэ АСЭМ-с болоод Монголд ирж айлчлаа. Тэрний дагуу чухал чухал яриа хэлэлцээрүүд хийлээ. Өмнө Солонгостой ялангуяа чи бид тэр өнөөдөр албан ёсны айлчлал нь эхэлж байна шүү дээ тийм ээ. Ерөнхийдөө 2 хоног байчаад. Тэгээ одоо юу болж байна гэхээр Солонгостой хамтраад хамтарсан ухаалаг боловсруулалтын төв байгуулна гэж ярьж байна. Смарт технологийн коллеж байгуулна гэж ярьж байна. Чөлөөт худалдааны гэрээ байгуулна. Гэх мэтэр ийм эдийн засгийн улс төрийн хувьд бол ийм харилцсан, ярилцсан, урд өмнө нэлээд ийм төвлөрсөн томоохон арга хэмжээнүүд болж байгаагаараа шал бүтэлтэй гэж бодож байна. Манай ерөнхийлөгч Монгол улсын төр засгийн удирдлагууд нэг нэгээрээ яваад тэнд хүмүүстэй уулзах уу, эсвэл индиэд ийм олон хэмжээгээр тэрний ийм хамтарсан синержи буюу энэ ийм нэгдсэн өгөөж нэг том арга хэмжээ гэж улс төрийн хувьд харж байгаа. А мэдээж энэ хооронд өшөө юу вэ гэхээр энэ дэлхий дээр болж байгаа улс төрийн томоохон олон асуудлуудад энэ удирдлагч маш хурдан одоо сая 2 том арга хэмжээ бас юу харамсалтай нэ тийм харамсалтай 2 үйл явдал болж байна тийм ээ. Тэгээ юу Францад болж байна, Туркт болж байна. Тэгээ энэ бүхэн дээр бол яаж энэ улс төрийн хүмүүс ямар хурдан реакц гаргаж оролцож байна тийм Монголчууд бас хурдан байр сууриа илэрхийлсэн гэх мэт дээр ер нь энэ улс төрийн ач холбогдлын бол ер нь их өндөр юм гэж би үзэж байгаа.
Таац саяг яриндаа дурдлаа л да. Асемийн яг дээд түвшний уулзалтын үед бол дэлхийд дахин бас нэг хоёр таагүй үйл явдал болсон байгаа. Нэг нь бол одоо Францын өмнөд хэсэгт орж байгаа Низа хотод одоо террорист хатлаг болж 80 гаруй хүн одоо нас орсон, 100 гаруй хүн хүндээр бэртсэн гэсэн юм үйл явдлууд болсон байгаа. А тухай бүрт нь бол одоо олон улсын одоо төрийн тэргүүнүүд хэвлэлээр мэдээлэл хийгээд явж исэн. А үүний дараахан бол одоо Турк улсад одоо цэргийн эргэлт хийх оролдог гарсан байгаа. Энэ үйл явдал дээр ч гэсэн одоо төрийн тэргүүнүүд хийгээд одоо бусад улсууд гэсэн юм мэдээлэлүүдээ хийгээд явж исэн байгаа. Энэ үйл явдал тэгээд давтсан байгаа л да. За эдийн засгийн хувьд бол та бас ямар ач холбогдолтой байна гэж харж байна вэ? Та түр сая улс төрийн ач холбогдлын төвд үрдсэн байгаа. Одоо эдийн засгийн хувьд та ямар хуу ач холбогдолтой болов үр өгөөж нь юу байв гэдэг дээр үзэж мэдээлэл өгнө. За эдийн засгийн ач холбогдлыг бас хоёр талаас нь үзмээр байгаа юм тийм. Нэгдүгээр бид нар эдийн засгийн өнөөдөр бол тийм яг өнөөдрийн хэмжээ өнөөдрийн төвшөнд үзэх юм бол үди болтол бид ингээд 12 мянган хүн оролцлоо, хэцүүндээ хүмүүс төрг оруулсан, гадаад харилцааны яамны сайдын хэвлийн багварл дээр хийсэн үгээр бол 2016 онд төсвөөс мөнгө оруулсан тэр нь 21 тэрбум төгрөг болсон гэж хэлж байгаа. 10 орчим сая доллар. А бас гадаад харилцааны яамны сайдын мэдээснээр бол нэг 10-аад орчим сая долларын энэ гүйлгээ хийгдсэн болоо үйлчилгээ, цочид буудал, хоол ундын бүхнийг тооцоод гэж байгаа. Тэгвэл 2016 оны төсөвтэй тэнцвүүцээр ийм хэмжээний урсгал орлого зардал гарсан гэж ойлгож байгаа. Гэхдээ бас үүнээс гадна энэ өхөө ер нь бид нар Чингис Бондын мөнгөөр олон буудлуудад жишээ нь 44 буудлаар бид 150 тэрбум доллар тэрбум төгрөгийн хөнгөлтөө зээл олгосон байгаа. Энэ 100 энэ мөнгөийг бид буцаага төлөх учиртай. Тэгэхээр тэр мэдээж олон буудлын үйлчлэгээний газрууд өөрийгөө нэлээд бодлогшууд нэлээд өнгө засаад шинээр бас нөгөө тоног төхөөрөмж хэрэгсэлээ аваад ерөн үл их сайхан энийг зохион байгуулсан гэдэг тэмдэгж хэлэх хэрэгтэй. Гэхдээ 150 тэрбум төгрөгийн зарчмын бодлууд өгсөн мөнгө буцаага төлөгдөх ёстой. Тэр төлөгдөхгүй бол бид төсвөөс төлөгдөх учраас тэрний энэ хэсгэр буюу ер нь бол энэ яг өнөөдөртөө нийт хичнээн хэмжээний зардал гаруу орлого олов. Тэгээд тэр ирээдүйнх нь одоо мөнгөний урсгал нь аль зэрэг нөлөөх вэ гэсэн дэлгэрэнгүй тайлан гарна гэж хүлээж байгаа өнөөдөр. Гэхдээ өнөөдөр яг мэдэгдэхгүй ч гэсэн нөлөөлж болох томоохон эдийн засгийн нөлөөнүүд байгаа. Ялангуяа аялал жуулчлалыг хөгжүүлэх, Монгол улсыг зөвхөн нүүдлийн ахуй үйлчилгээ, тэр нүүдлийнхаа соёл иргэншлийг үзүүлэх бол гол бүтээгдэхүүн байгалаач гэсэн. Ер нь Монгол улсад ийм томоохон хэмжээний 3-4 мянган хүн зэрэг оролцсон арга хэмжээнүүдийг зохион байгуулах чадвартай болж байна. За мөн энэ АСЭМ-ийн энэ хурлд бэлдэх явцтай сонин статистик ярьж инлээ л дээ. Энэ АСЭМ-ийн хурал бэлтгэх явцтай бид зөндөө олон өөрсдөө угнал хийж амжихгүй байсан зарим зүйлүүдээ хийж амжсан гэж бас юм мэдээлэл байгаа. Энэ дотор бол жишээ нь одоо энэ дотор бол юм байгаа. АСЭМ-ийн уулзалтыг зохион байгуулалтын хүрээнд 4400 хүнийг мэрэгшүүлсэн сургалтанд хамруулсан юм байна. А энэ тодорхой үйлчлэгийн 620 хүнийг энэ тусгай мэрэгшүүлсэн сургалтанд хамруулсан юм байна. Цочид буудлын менежментийн чиглэлээр Солонгост 15 хүнийг, хурлын менежерээр 50 хүнийг, мөн олон улсын хурлын орчуулагчаар эндлэгт 14 хүнийг, Европын холбооны зардлаар 6 хүнийг мэрэгжлийн түвшинд бэлдсэн юм байна. Сайн дурын 1100 гаруй оюутан залуусыг сургалтанд хамруулсан байна. А мөн дүнчлэн аюулгүй байдлыг хангах чиглэлээр цагдаа тагнуулын 500 орчим хүнийг сургаж бэлтгэсэн байна. Буюу ийм хэмжээний том төвшингийн хамгийн өндөр төвшингийн уулзалтуудыг зохион байгуулах юм хүний хаан боловсон хүчний зохион байгуулалтыг хийж амжсан байна. Өөр нэг чухал бол ер нь улс орны хөгжилд аялал жуулчлалд их тодорхой нөлөөтэй нэг аялал жуулчлалын чиглэл бол ийм хурал, conference, convention гэдэг хурал энэ томоохон хэмжээний хурал зөвлөгөөний зохион байгуулах. Энийг Монгол улс зохион байгуулах боломжууд байна. Бас энэ дотор тэр одоо жишээ Шангрила цочд буудал орж дэлхийн стандартын тийм буудлууд тэр чинь зөвхөн тэр цочд буудлаас гадна тэр подвалд нэг том олон улсын хэвлэлийн мэдээ хэвлэл мэдээллийн төв байсан тэр хэдэн 100 хүн орсон олон орны тэр
Тэр одоо 50-д орны хэвэл мэдээллийн тусгаалгын 20-30 хүн шиг суудсан тийм том зал байна лээ. Хэвэл мэдээллийг маш шуурхаа. Тэгээд энэ бүхэндээ холбоотой тэр холбоо харилцааны компаниуд Монголоос дэлхий рүү яг амьд бодтой цагаар нь дамжуулж ийсэн. Гэх мэтэр ер нь Монгол улс энэ томоохон олон улсын хурал цуглаан зохион байгуулах авчирсан хойно хүмүүсийг тэр аялал жуулчлалын тодорхой бүтээгдэхүүнээ үзүүлэх. Бид нар Монгол улсын аялал жуулчлалын салбар энэ чинь эдийн засгийн уулуурхайгаас гадна томоохон нэгс байж болох байж байгаа салбар. Энийг ахиад нэг алхам урагшлуулах ялан стандарт тогтоогоод чухал үүрэг гүйцэтгэлээ гэж үзэж байна. Хурлын үеэр жишээл унаа тэрэг нөгөө хязгаарлагдмал байсан. Үйлчлэгээ би зөндөө олон таксигаар явсан. Тэгэхээр би анх удаагаа Монголын одоо тодорхой таксинууд тэр UB такси энэ тэр бол хүмүүс машинаа маш сайхан цэвэрлэсэн цагаан байлитэй. Тэгээ ер нь энэ асем дууссан ч гэсэн юм байгаасаа гэж бодохоор л юм сайхан сайхан үйлчлэгүүд хийжсэн шүү ер нь. Ороо үйлчлэл тийм хот бол ямар амгалан их тайван байсан. Гэх мэтэр. За энэ бол эдийн засгийн нэг талаас андаа. За ер нь нөгөө талаасаа бол Монгол улсыг тань мэдэх талаар их онцгой үүрэг гүйцэтгэсэн. Энэ одоо энэ нөгөө сошиал медиа буюу энэ олон нийтийн хэвлэлийн ертөнцид бол чив Медведевийн вебсайтэд орсон байна. Сингапурийн ерөнхий сайдын вебсайтд юу сошиал медиад орсон хүмүүс хэдэн саяараа байна. Тэр хүмүүс Монголын байгалыг бол ёстой шагшин, магцсан, гайхсан, очин барьна гэсэн юм. Гэх мэтэр таны мэдхүйн төд бол одоо тэр Монголтой холбоотой нийтдээ 1.5 тэрбум мэдээлэл өдөрт гарч ирлээ гэж тэр одоо тэр Google энэрийг одоо бодвол хэмжээ тэгж ярьдгийл юм байна л. Тэгээд манайхаа тийм мэдээлэл гарсан байсан. Гэх мэтэр юм Монголоор амьсгалсан үйл явдлууд болсон. Гэхдээ харамсалтай нь тэр түрүүний ярьсан Франц Турхэд болсон үйл явдлуудтай цог юм параллелна юм зөндөө юм явагдсан гэдгийг хэмжиглэх хэрэгтэй гэж бодож байна. За би барууны сэтгүүлийн одоо юунуудыг интернетийн одоо сонингуудыг ингээд уншаад явж байхад хоёр зүйл дээр одоо Монгол Улаанбаатар төр бол асемийн зохион байгуулалтын тал дээр жоохон шүүмжил хийлжсэн. А нэгдүгürt бол одоо Германы үндэ үндэсний дэлхийн зүйн 1-р телевиз дээр одоо зохион байгуулалтын хувьд одоо жоохон мэдээлэл дутмаг байна. Өөр хэлбэл одоо иргэд нь ямар гудамж нь хаалттай, ямар гудамжаар иргэд нь зорчих боломжтой юм гэдгийг бол иргэдтэй бол жоохон дутмаг мэдээлэл өгсөн байсан. Иргэд бол энэ дээр жоохон төөрөгдөлтэй байна гэдгийг Германы сэтгүүлчл онцсон бий. Онцлон бичсэн байсан. За мөн одоо Асен Вила дээр Туркийн үйл явдалтай ингээд холбоотой төрийн тэргүүнүүд хоорондоо уулзаад мэдээлэл цуглуулах гээд одоо интернет сүлжээ рүү орж байгаа. Интернет сүлжээ нь бол байн тасарч ийсэн гэсэн ийм үйл явдлуудыг хийсэн байлээ л та тийм. Дугдж битсэн байлээ барууны сэтгүүлч тийм. Тий. Мэдээж тийм юмуд гарсан. Асен Вила дээр нөгөө юу интернетийн хурд хоёр дахь өдөр нь байсан шүү дэр чинь. Өндөр дээд түвшинд уулзсан хоёр дахь өдөр буюу эцсийн өдөр нь тэрнтэй холбоотой юм гомдлууд гарч ирсэн юм шиг байлээ. Бид нарын хувьд хэвлэл мэдээллийнхэнтэй холбоотой хэлэхэд бол энэ 50-д орны юм том өндөр түвшингийн уулзалтууд хийж яхад манай хэвлэл яг Монголын хэвлэл мэдээллийн энэ олон хэрэгслүүд бол одоо бүгдээрээ чи Bloomberg-ийг ганцаараа дамжуул тасралтгүй явж яах гэсэн бусны ярихгүй бай тасралтгүй гарахгүй гэсэн гомдол их гарч ирсэн. За энэ төр засгийн удирдлагуудтай ярилцах хэд их хэцүү байсан тэрийг нь тохирч ирсэн хойно тохирч болох боломж үгүй энэ хэвлэл Монголын радио телевизийнхэн бол энэ урдчилж одоо 2-3 сарын өмнө хүмүүстэй тохиролцох ёстой гэдэг ажил багавтар хийгдсэн байсан. Тийм учраас тэр одоо ийм төвшөнд ирж байгаа хүнийг монголчуудад танилцуулах юм боломж бага байсан. Би араач руу хөөцөлдөж яг би бол 2-3 сарын өмнө ажиллаж ирсэн л да. Тэгээ 3 хүнтэй ярилцлага хийсэн л дээ. А мөн бас энэтэй холбоотой тэр эдийн засгийн холбоотой тэр аялал жуулчтай холбоотой нэг юм онцол тэмдэглэх хэрэгтэй байгаа. Асен Вила дээр Монголын хотхон гэж гаргацсан байна. Зөндөө олон гэр барьцсан, жижиг том гэрүүд, Монгол хоол ундаар дайлж, орсон хойно тийм юуны нүүдлийн соёлын иргэншилтэй холбоотой, ахуйн соёлтой холбоотой эсвэл одоо арьс зүрийн юмар хийсэн хүмүүсийн бэлэг байна. Их сонин дэлхийн хэмжээнд үнэхээр сонин тийм сувенир гэж ярьдаг тийм бэлэг болохоор дурсгал, бэлэг дурсгалын зүй болохоор гайхамшигтай бүтээлүүд хийгдсэн байсан тэмдэглэх хэрэгтэй. Сайхан хоолнууд хийгдсэн байсан. Гэтэр Асен Вила зарим өдөртөгш 2 хонсон, зарим 1 хонсон. Тэгээ 2 дахь өдрийн ороо энтрий үлдсэн хүмүүс нь 1 дахь өдрийн ороо бас зарим хүмүүс тийм Монгол концерт үзэх болсон. Ер нь энэ дээр би бас ахаад нэг онцол тэмдэглэж хийх зүйл бол за яг төр засгийн хэмжээд мөнгө төр гараад би зохион байгуулчлаа. За гэтэл энд маш олон хүмүүс залуучууд сайн дураараа орсон бүр тэмдэглэх хэрэгтэй гэж бодож байна. Жишээ нь
нийт 1500 залуучууд орёо, сайн дураараа ажиллая гэж хүсэлт гаргаснаас 1100-г нь авсан байг юм. Монгол залуучууд дандаа 15-аас энэ бол тэн залуучууд байсан 16-аас 35 насны хүүхдүүд залуучууд. За энд ихтэл одоо Германы англиар ярьдаг 545 хүүхд англиар ярьж, 113 орсоор, 36 хятадаар, 26 герман, 64 солонгос, 52 япон, 17 турк гэх мэт босоод хилүүдээр бас ярьдаг юм. Энэ олон залуучууд 3-4 хоног тасралтгүй ажиллаад, тэдний үйлчилгээ хүмүүст хандж байгаа хэлбэрүүд бүр зүгээр маш ийдэг. Тэгээд залуу хүмүүс ч юм ердөөсөө төвөртөхгүй, хойноос уцаараад хилж өгөөл, зааж өгөөл. Тэгэх хүн болгон тэднийг хараад бөөм баяр байсан гэдэг тэмдэглэх хэрэгтэй. Тэгэхээр ер нь энэ нэгдүгээр залуучууд орон байна. Хоёрдугаар тийм залуучууд ямар ирч хүч байна. Энэ минийг ингээ хараад байгаад их тийм өөдрөг сэтгэл төрж ин лээ. Би одоо энэ одоо өөрийнхөө үдийн ултнаас энэ Монголын баг бүх олон улсын арга хэмжээнд орсон доо. Тэгээд бол энэ онцгой сэтгэл төрүүлсэн тэр хүүхдүүдийн чадвар, хүмүүсийн харилцаа, тэр ажилдаа хандж байгаа энэ төрийг бол онцгой тэмдэглэж ширэх ёстой гэж үзэж байна. За тэр залуучдын үед манай улс бол их гоё улсан байх вэ гэж найдаа тийм байлиг иргэд гэсэн юм. За та яг АСМ-и одоо 2 өдрийн энэ уулзалтын үеэр одоо Чехийн ерөнхийлөгч Мелос Земан, Финланд улсын ерөнхийлөгч Юха Сипила, Эстоны ерөнхийлөгч Тави Ровес нартай одоо яг тусгаарлан де-факто ярилцлага хийсэн байгаа. Энэ хоёулаа сэтгэлдүүлэхэд орё. Эхлээд одоо Чех улсын ерөнхийлөгч Мелос Земантай та ярилцлага мөсөн байгаа. Энэ талаараа товч сэтгэлдээ таваалцаач тийм. Тий. Энэ хүн Монголын талаар ямар хөө сэтгэлдтэй байв. Би өгн том зориг тавиад энэ олон улсын удирдлагуудтай уулзахаар захиан тэр үйл хүртэл явуулсан л да. Тэгвэл Германы Анжела Меркельтэй ярих захиа өвөл явуулж исэн. Саяхан захиа явуулсан хэцүү юм билээ нэг зохион байгуулаад. За бусад олон хүмүүст явуулж уулж оролцсон. Тэгээ энэ надаа одоо яг хийцэн ярилцах де факто ярилцахыг Чех улсын ерөнхийлөгч Милош Земантай хийлээ. Энэ ярилцсан дээр би ер нь бол энэ хүн чинь Европын холбооны интеграцийн тухай, ялангуяа тэр нөхөд дөрвөгсөдийг авах тухай их өөрийн онцгой байр суурьтай. Ус одоо манай Чех улс авахгүй гэж хэлсэн хүн байгаа юм. Би мөн энэ хүнтэй Украйны асуудлаар ярьсан, Кримийг буцаах боломжгүй гэж ярьж ийлээ. Зүүн Украйн бол үндсэн хуулиараа өөрөө автономс эрхтэйгээр тийм улс байж болох тухай. Зарим минь тэр хүний үзэл бодол юмыг бол одоо манай энэ холбогдох хүмүүс улс төр судлаачид энэ тухайн орны өөрсдийнхэн хүмүүс би манай нийтлэг гарахаар манай ярилцлага ингээд одоо орчуулад орн тайлбар тавиад гарахаар үзэх байх гэж бодож байна. Тэгээд тэр өөрсдийнхэн орн нутгийн ялангуяа тэнд байгаа монголчууд, чехүүд өөрсдөө нэг харах болов уу гэж бодож байгаа. Орос хэллэр эхлээд англи хэлээр 20 минут ярьсан. Тэгээд 5-6 минут орос хэлээр ярьсан. Их сони ярилцлага болсон. 5 хүн үзэнээр бид бодлого энэ BTV-гээр де-факто нэвтрүүлгээр гарна. Дараа миний вебсайтаар тавигдана. За, хоёр дахь ярилцлага бол Финланд улсын ерөнхий сайд Юха Сипила гэж хүнтэй ярьсан. Энэ Финланд улсын онцлогийн тухай, эрүүл мэндийн тэрх анхны хамгийн дэлхийн хамгийн өгөөжтэй эрүүл мэндийн тогтолцоо батлагаатай даатгалтай орны нэг. За тэгээ яагаад засгийн газарт хүмүүс Финляд итгэдэг тухай ярьсан. Тэр дэлхийн нөгөө авилгалын эсрэг тэмцэх тэр авилгалынхаа индексээрээ бол дэлхийн хамгийн 10 шилдэг орнд ордог улс байгаа юм. Энэ тухай ярьсан. Нийгмийн өөрчлөлтүүдийн тухай ярьсан. Өөрчлөлт шинжилт хийж байгаа нийгмийн бодлогын өөрчлөлтүүд хийж байгаа. За мөн боловсролын систем нь бол онцгой сайн орн. Яагаад ийм онцгой сайн байдаг тухай ус ярьсан. Өршөлдөх чадвар өндөр. Тэгээ хувийнхэн тухай ярихад мань хүн өөрийнхөө өөрөө онгоцоо бариад ирсэн. Тэр тийм бизнес жижиг онгоц хөсөлж аваад явдаг компани байт юм байна. Тэр өөрийнхөө хувийн зардал хөсөлж аваад ирсэн хүн байна. Өөдөө яаж ингэ нэшээд ирж байгаа гэсэн өөрөө хоббитэй гин. Ялангуяа гадаадын ийм том том айлчлууд яаралтай хурдан хийх тэгээд нөгөө онгоцны ерөнхий хуваар таарахгүй бол мань хүн өөрөө онгоц аваад 5-6 хүн суугаад ирдэг тийм хүн байлээ. Бүх төрлийн үгүйгээ та тэр бүх ирэх мөрх нь байгаа мó гэсэн чинь би хоббитэй би тэр бүх лиценз юм байгаа гэж ярьж илий. Манай зурглаач одоо өгсөн мэдээлэлээр бол маш энгийн даруухан тийм хүн байлээ гэж хэлж ирсэн тийм. Гайхамшигтай тий. Тэрийг одоо тийм орны ерөнхийлөгч энэ тухай хүмүүс нэвтрүүлгээ харах байх гэж бодож байна. За 3 дахь хүн бол энэ Эстоны ерөнхийлөгч Тави Ровиас гэж хүн байгаа. Энэ АСМ-ийн уулзалтанд ирсэн дэлхийн бүх орнуудаас хамгийн залуу ерөнхий сайд нь 36 настай. А мөн хамгийн залуугаараа 30 настай мань хүн
нийгмийн ажлынхан, нийгмийн хамгааллынхан сайд болж исэн. Тэгээ энэ хүнтэй бид энэ яагаад Эстони юм хурдан хөгжил дэвшил хийчих вэ? Яагаад энэ и эдийн засаг тийм ээ цахим эдийн засаг амун дараа нь тэр цахим гарын үсэг энэ тухай ярьсан олд амжилтын тухай. Тэгээ өшөөнийг онцлж хэлэх юм бол занраар энэ занраар өөрийгөө бүрэн хангадаг орон юм биш Эстонч. Тэгээ занрын технологи нь одоо манай компани зарим компаниуд ажиллаад туршаад үзээд байгаа юм байна. Энэ тухай харилцан ажиллах боломжтой гэж ярьсан. А өөр нэг зүйл бол ер нь эдийн засгт төр засгийн үүрэг ямар байдгийм бэ? Тэр нь яагаад тийм байх учиртай юм бэ гэдэг тухай их сайхан ер нь нэг тийм сэтгэлийн их сайхан ярьсан тийм ярилцлагууд болсон. Тэгээ нэг одоо удалгүй бид нар VTV телевизээр де факто цагийн хуваараа зарлаж байгаа та бүхэн төлөөлөх болно. Дараа нь jargaldefacto.com дээр тавигдан та бүхэн бусад миний нэвтрүүлгийн айдал харж болно. За, Асемийн дэдэшний уулзалтын одоо хүрээнд хоёр чухал бичиг баримтыг гарын үсэг зулсан байна. Улаанбаатарын том хурлаар. За, уулзалт даргалагчийн мэдээлэлтэй хоёр бичиг баримтад гарын үсэг зулсан байна. За, тавд ер нь гэхдээ цаг ингээд дөхөж байна. Асемийн уулзалтыг хоёлаа ерөнхийдөө нэг базаад ярихад үр дүнгийн талаар ерөнхийдөө үр дүн ямар вэ? За, гадаадын одоо хевлүүдээр биччихсэн шиг одоо манай улсын хувьд Атос тэр арга хэмжээг уулзалтыг амжилттай зохион байгуулснаар гадаадын хөрөнгө оруулалтын урсгал эргэж сэрэхэд эргээр нөлөөлнө гэсэн ийм хүлээлтүүдийг одоо хүлээт бий гэдгийг барууны сонингууд бичсэн л та. Энэ тал дээр юу юм хөө ахиц гарав гэж та харж байгаа юм. Ахиц бий бол чадсан болов уу? Өнөөдөр манай улсын эдийн засгийн байдал бол тийм амархан биш байгаа. Бид нарын өмнө гадаадын томоохон өр байгаа. Бидний гол экспорт хийдэг бол уурхай бүтээгдэхүүний үнэ унтсан хойд тийм сэргийг хүчтэй хандлага байхгүй байгаа. Тэгээ нөхцөл бол мөн Монгол улс гадна үер мөнгө олоод урагшаа явах ганцаараа бол гадаадын хөрөнгө оруулалт. Энэ гадаадын хөрөнгө оруулалтыг татхад мэдээж ямар ч эргэлзээгүйгээр энэ арга хэмжээ бол тодорхой ирэг нөлөө үзүүлнэ. Ялангуяа мэдээллийн чанартай анхаарал татах утгаараа улс төрийн хувьд ийм газар байн сонгуул нь одоо ингээ гайгүй явчихдаг юм байна гэдэг утгаараа маш их ирэг мэдээлэл өч байгаа л та. Гадаадын хөрөнгө оруулалт хэзээ орж ирдэг вэ гэхээр ийм мэдээлэл аваад орж ирээд ингээ харахаар бодлого нь тогтвортой төр засгийнхаа өөрөөсөө хутгалдаад байдгүй буюу авилгал байхгүй урт хугацаагаар хууль журмд хүнд ч ойлгомжтой тэгээд ингээд ердөөсөө уулуурхайн үйлдвэрлэл бараануудын үн нэмэгдэхээр зөв бодлого нь өөр болоо явчихдаггүй янз бүрийн нөхцөл тавиад идэггүй и боё ихэнх нь 70-80% нь бол хүчин зүйлийнх нь 70-80% нь бид нарын дотоод юм бодлоготой энэ засаглалаа яаж авч яваатай холбоотой ялангуяа энэ төр засгийн нэрээр хувийнхаа үйл ажиллагааг амжуулах гэсэн итгэлүүдийн буруу үйл ажиллагаатай холбоотой байдаг л да. Ер нь хөгжиж байгаа уул уурхайгаар баян тгсэн мөртлөө хүн ерөнхийдөө харьцангуй ядуу орнууд иймэрхүү хүний шунал гэдэг бол илүү ажиллаад байдаг. Тэгэхээр яг хүний шуналыг бид ойлгож чадахгүй гэхдээ тэрийг бол хянаж болно. Ялангуяа бид нарын хөрөнгөөр ажиллаж байгаа нөхцөл. Тийм учраас энийг харин яриад хянаад байдаг хэвэл мэдээлэл нь эрх чөлөөтэй ерөнхийдөө удирдлагууданд бас нэг басч нэг тийм ганцаараа тоо байдал байж сэрв биш байх гэсэн ийм ойлголт төрсөн болов уу гэд найдаж байгаа. Тимч байх ёстой. Тийм учраас одоо бид нэлээд тийм аштайхан өндөрлөг аваад ирсэн. Одоо ингээд бид урагшаага явах ёстой. Монгол улсын төр засгийг бусад нь хөгжсөн орнуудын адилаар ил тод болох ёстой. Төр засагт очичоод янз бүрийн удлаавныг амлаж гарчаад өөрсдөө хувийнхаа ашгийг нийтийн эрх ашгаас дээгүүр тавьж болохгүй тиймийг таслан зогсоодог ихний ээлж нь хүчтэй шийтгдэг болох. Тэгээ дараа нь Япон энэ төр жишээ нь тэр тухай бодох боломжгүй болгоцсон шүү дээ. Ийм маягаар бид улс орноо урагшаа хөгжүүлэх ёстой. Тэгээ энэ утгаараа бол энэ монголчууд бас ялангуяа би түрүү ярьсан тэр залуу сайн дураараа орж байгаа хүмүүс ерөнхийдөө хүн амын хагас нь 30 хүртэх насны залуучууд энэ Монгол улс засаглал нь гайгүй болбол хүн ардын чадвартай юм байна. Нийлээд хийвэл ер нь ийм арга хэмжээг шийдэг юм байна гэсэн ийм маягаар би дүгнэж харцууж байгаа. Мэдээж энэ нэг цаашаа улам дүгнэн одоо энэ яг асемтэй болсон бүх нийт мөнгө зардлуудын тайлбар дэлгэрэнгүй гарах ёстой. Айл усаас ямар тусламж авсан тодорхой байх ёстой. Ягаад гэвэл дараа дараагийн үеийн бид нар тэр хүмүүс ямар маягаар буцаж эргүүлж туслах вэ? Дандаа юм аваад гуугаад байдаг орн биш шүү дээ.
Энэ чиглэлээрээ бол бид ярих хийх юм, хөвлөх мэдээлэх юм их байгаа гэж бодож байна. Тэгээд маш зөв, маш зөв дүгнэлт хийлээ гэж би хувьдаа бодож байна. За, улсын хурлын ээлжид сонгуул маань амжилттай болчлоо. За, АСМ-ийнхээ дээд түвшний уулзалтыг Монгол Улс амжилттай зохион байгууллаа. Одоо төр засаг бол одоо иргэдийнхээ тулгымцсан асуудал хийгээд одоо ядуурал ажилгүйдэл одоо энэ хэл хавуутайгаа одоо дөрвтэй тэмцэж энэ үйл ажиллагаанд илүү төрхсөв орох байхаа гэд найдаж байна. Тийм, тэгээд энэ төр засгийн хийх ажил бол их өөрөөсөө хийгээд байх та биш шүү дээ. Бусд хүмүүсийг хийх боломжийг бүрдүүлээч. Тэгээд тэр ашиг сонирхлын зөрчилдөөнтэй сайн тэмцэж өгөөч. Нийтийн хөрөнгө одоо газар энтрийг одоо ингээд завшаад байж байгаа хүмүүс тэгээ хатуу хариуцлага тооцоолж гэдгийг би төр засгаас шаардаж чадах юм бол Монгол хүмүүс ажиллая, хий, бүтээ, сайхан амьдрий, баяжи, бивэндээ туслая гэсэн хүсэл мөрөөдөл ирмэлзэл дүүрэн байгаа гэдгийг одоо бид харж байна, мэдж байна. Тийм учраас энэ тухай бид одоо 7 хоног болго ярихыг та бүхэндээ тоомлын хөрөгийг оролддог юм хараат бас одоо дүн шинжилгээ хийж оролдож байгаа. За, ингээд манай нэвтрүүлгийг үзсэн та бүхэн талархаж байна. Сайн хамраарай. Баярлалаа.